Soilçi. Гарц бэлэн байхад аюул сөрж гарчгүй газараа гардаг хүмүүс байсаар байна. Энэ оны ихний үдрлийн байдлаар улсын хэмжээнд зам тэр ёслын улмаас амнаас алдсан 96 хүн, гэмтсэн 699 хүний замын хөдөлгөөнд оролцож байсан хэлбэрийг авч үзвэл явган зорчигч 26 хүн амнаас алдаж, 395 хүн жолооч 38 хүн амнаас алдаж, 55 хүн гэмтжээ. Тээврийн хэрэгслийн зорчигч 32 хүн амнаас алдаж, 245 хүн гэмтсэн гэсэн мэдээ байна. Харин дугуйтай зорчиж байгаад 4 хүн гэмтсэн гэсэн тоо баримт ирсэн байна. Яа гарцгүй газар гараад байна? Аа, уучлаарай. За, энэ мэтлэн ингээд гарцгүй газараар явж өөртөө болно одоо бусдад бас ингэж юу хэмтэй хатуур гэх юм бол гай дуудаж тэ ингэж өөрсдийнхөө амь насыг зойлох тийм асуудлыг битээ гаргаараа гэж иргэдтэй бас уриалж хэлмээр байна. Зам тээврийн ёслын улмаас амь насаа алдсан гэмтэж бэртсэн хүмүүсийг замын хөдөлгөөнд оролцож байсан хэлбэрээр нь авч үзвэл нийслэлд амь насаа алдсан хүний 70.8% явган зорчигч, орон нутгийн тээврийн хэрэгслийн жолооч 50% эзэлж байгаа нь нийслэлд явган зорчигч, орон нутгт жолооч амнаас эрүүл мэндэрээ хохирж байна. Яарч явахдаа өөрийн болоод бусдын амнасыг сорьсон, аз туршсан үйлдэл хийхэ болцоё гэж цөөхөн монголчуудаа уриалж байна. За тэгэхээр ногоон гэрлэрээ гарцаараа гарч бас тэ өөрийгөө болоод бусдыг хүндэлж байгаа энэ хүмүүст бас баярлах нь зүйтэй болов уу гэж бодож байна. За тэгэд ер нь гарцаар гардггүй хүмүүс бол маш их байгаа. Гарцаар гарахгүйгээс болоод орчлоод маш их гарч байгаа. За баярлалаа хаа. Гарцаараа гарсанд. За гарцаараа гарсанд баярлалаа. За баярлалаа. Гарцаараа гарсанд баярлалаа. За баярлалаа. Гарцаараа гарсанд баярлалаа. За баярлалаа. Soilçi.